妈妈，我妈妈是安徽，安徽的，爸爸是山东，山东人啊。爷爷，我爸爸跟我爷爷是内蒙人，蒙古啊，蒙古人。Сайн залуу сан. Бидний өдрийн бичлэгээр Hollywood-ийн нэр жүжигчин, кино найруулагч Джек Чаны тухай Монголтой холбоотой сонирхолтой баримтуудыг хүргэхээр бэлтгэлээ. 2010 оны 10 сарын 3-наас 5-ны өдөр жүжигчин Джек Чан манай улсад хүмүүлийн ажиллаар ирж байжээ. Тэрээр ирээд хамгийн анхны ярилцлагадаа би маш их баяртай байна. 2 жилийн өмнөөс л Монгол улсад ирэх сонирхол надад байсан. Монгол улсад ирээд хүмүүнлэгийн үйлс хийж байгаадаа хязгааргүй аз шаргалтай байна. Монголчууд та бүхэн надад хайртайг би мэдэрч байна. Тиймээс би ч гэсэн та бүхэндээ маш их хайртай гэдгээ хэлмээр байна. Намайг үрсэнд маш их талархаж байна гэжээ. Тэрээр манай улсад ирээд анхны үйл ажиллагаа нь улс төр, урлаг спорт болон залуугийн төлөөлөлттэй хамт агаарын бохирдлын эсрэг гүйх гүйлт байв. Гэтэл үнэндээ энэ агаарын бохирдол нь эдүүгээ элэгний хор тавдар үүсгэх хэмжээний аюул төрсний тэрээр дуулвал урам нь хуурах бизээ. Мөн айлчлалын зорилгын хүрээнд Джеки Чан баяр хөөрийн ивэл химээх хүмүүлийн сантай хамтран ажиллах гэрээ байгуулж, Монгол улсад цаашид хэрэгжүүлэх нийгмийн сай сайхны төлөөх төслүүдийг дэмжих тухай батламж бичгийг тус хүмүүлийн санд гардуулж байжээ. Түүний өөрийн бичсэн блогийг товчхон уншвал Монгол улс дэлхийн хамгийн их агаарын бохирдолтой орнуудын нэг. Онгоц газартаас ч өмнө утаа нь харагдаж байлаа. Шинэ засгийн газрын зүгээс цэвэр агаарын төлөөх ажлыг сурталчлахад намайг туслахыг хүссэн. Спортын төв ордон руу очиж 500 гаруй хүний хамт агаарын бохирдлын эсрэг үйлдэд оролцсон. Сүхбаатарын талбай руу очиход хотын дарга надад Улаанбаатарын хүндэт иргэний чуух гардуулсан. Хоёр дахь өдөр нь би өөрийн багийн хамт Чингис хааны хөшөө рүү явахаар бэлдэв. Би явхад бэлэн болсон байсан ч биднийг авахаар ирэх машинууд замын төгсрөлд гацсан байгааг сонслоо. Тэгээд Монголд ирэхээс минь өмнө зам завсрын маш их ажил хийгдэж олон зам хаагдсан байсныг би мэдэж авсан юм. Бид машинаар том хөшөө рүү явах зам уул өвснөөс өөр харагдах юм байхгүй байлаа. Зам нь хараахан хатуу уучлалтай болоогүй байсан болохоор маш их донцолхойтой байсан. Эцэст нь ирэх жил бүрэн бэлэн болох энэ хөшөөн дээр ирлээ. Өчигдөр надад бэлгэлсэн жижиг хөшөөд бодит хэмжээгээр хийлдэх юм билээ. Бүхийн тэмцээн үзхийн өмнө надад морь бэлгэлсэн. Би бусадтайгаа хамт бүхийн тэмцээнд сонирхлоо. Хэдийгээр маш олон орн өөр өөр стил байдаг ч гэлээ. Хаанч явсан бай, тулааны урлаг бол тулааны урлаг л байдаг гэж бодож байна. Эцсээ бүгд ерөөхдөө ижилхэн санагддаг юм. Улаанбаатар хотод буцаж очоод улсын асрамжийн газар очисон. Би 38 хувцсны шкаф, 10 шүүгээ болон өрөөнүүдийн засвар зориулж мөнгө хандуулсан. Би хүүхдүүдтэй салах ёс хийхийг хүсээгүйж би дараагийн газар руу явах хэрэгтэй байсан юм. Энэ нь Монголын гэр хорооллын бүс юм. Монголын иргэн бүр газар өмчлөх эрхтэй. Би хувьясаа 2 гэр бүл, 2 гэр будаа гурил хамдуулсан. Дараад нь бид хот руу явж 500 өнчин орон гэргүй хүүхдүүдийг баярлуулахаар театрт очисон. Хэдийгээр бид замын төгсрэлд орсон ч гэлээ Карате Кидийн киноны сүүлийн хэсэгт очиж амтсан юм. Хүүхдүүд энэ киног англи хэлээр Монгол хадмал орчуулгатай үзэж байлаа. Энэ хүүхдүүд өмнө кинотеатрт огт орж үзээгүй. Киноны дараа би хүүхдүүдтэй нэгдэн талархсанаа хэлээд салах ёс гүйцэтгэсэн гихмит зүйлсийг битсэн байжээ. Гэтэл тэр цаг үеэс хойш Джеки Чаны гомцсон сэтгэл хэмээх нийтлэл интернет сайт Facebook-ээр тархаж эхэлсэн билээ. Үнэн худлыг нь мэдгүй ч гэлээ нийтлэлийг унших юм бол Джеки Чан Монголд ирсэн гэдгийг санаж байгаа баг. Монголын нэг асрамжийн газарт хандив үүгдэг байсан. Одооч өгдөг гэж байналаа. Харин Монголд ирээд өөрийн ханд өгдөг асрамжийн газар очисон ч их л сайхан гоё цэвэрхэн өрөө хөөрхөн хүүхдүүд угтаж авсан гинлээ. Харин Джеки Чан тэр өрөөнөөс гараад өөр өрөө рүү гүйгээд ороод хартал нойрхоо хувцтай хүүхдүүд засруугийн өрөө угтаж авах үед их л гомдож миний өгсөн мөнгө тийм бага байсан юм уу гэж үйлээд хүүхдүүдийг тэрсэн гин. Үний эрэхтэй асрамжийн газрын захирал нь уучдсан л байх. За ер нэг иймэрхүү нийтлэл байв. Энэхүү үйл явдлыг яг үнэн худал эсхийг нь хэн мэдэх вүлээ?
За харин одоо бүгдээрээ арай гэгээлэг зүйлсийн талаар сонсцгоё. 2016 онд Джеки Чаны тоглосон Escape Trace хэмээх кино нээлттэй хийж байжээ. Монгол амьдрал, соёл, ёс заншлаас харуулсан тус киноны хувьд Гонконгийн цагдаагийн мөрдөгч Бэни Чаны 10 жил эрен сурвалжилсан гинт хэрэгтнүүдтэй найзынх нь охин Саманта орооцолтно. Аавыг нь хороосон гинт бүлэглэлийг дотроос нь мэдж авахын тулд Саманта тэднийд ажилдаг байв. Мөрдөгч Бэни охиныг нь хамгаалахын тулд чадах бүхнээ хийдэгч түүний хувьд амар ажил биш байв. Харин азар тэрээр гинт бүлэглэлийн толгойлогчийн нэгэн чухал нууцыг мэдж Лөөрчин Америкийг Оросоос олж авснаар киноны үйл явдал эхлэнэ. Киноны үйл явдал Оросоос зүгтэж Монголын газар нутгаар дайрч яттын хилээр гарахтай тед өвөр монголчуудаас машин морь худалдаж авч бүгдөө тулгардаг гээд мөн Адиелийн дуг монголчуудтай хамт дуулж байгаа олон сонирхолтой үйл явдлуудаар дүүрэн. Мөн тэрээр 2015 онд бүтээгдсэн Dragon Blade нэртэй бүтээл тогглосон бөгөөд тэрхүү бүтээлдэр жаахынч болов монголоор яриад амжсан. Dragon Blade кинонд хамаг монгол төслийн дуучин Баясаглан дүр бүтээжээ. Жүжигчин Джеки Чантай бүтээсэн зураг авалтаа дуусгаад Баясаглан Монгол төвнийхээ нэрийн өмнөөс үндэснийхээ тэлэлд Джеки Чан бэлэг болгон барьжээ. Монгол төвний өв соёл бахархал болсон бэлгийг Джеки Чан гардан авахдаа "Би Монгол цустай. Ийм сайхан дээлтэй боллоо" хэмээн хэлж гэнэ. Нэр жүжигчнийг Монголд ирэх үе сэтгүүлч түүнээс "Таныг Монгол цустай гэж сонсож байсан. Энэ үнэн үү?" хэмээн асуухад "Би сайн мэдэхгүй байна. Гэхдээ миний өвөг хэцэг аав хоёр намайг чи бол Монгол удамтай юм шүү" гэж хэлсэн. Тиймээс би Чингис хааны тухай кино бүтээхийг хүсч байгаа. Одоогоор бэлтгэл ажилдаа ороод байна. Гэвч Чингис хааны тухай маш олон кино хийгдсэн байдаг учраас маш их судалгаа хийх шаардлагатай болж байгаа гэж хэлж байжээ. Мөн тэрээр нэгэн цахим ярилцлагын үеэрээ өвөө аав нь өвөр Монголын монгол үндэстэн, ээж нь анхны мужийн хүн хэмээн ярьжээ. Мөн аав нь өвөр Монголоос Шандуунд нүүж нутгалсан талаар ам нээсэн байна. Джеки Чан Монгол цустай гэх мэдээ бүр 1990-аад оноос эхлэн анх Монголын шар сонин хэвлэлүүдээр бичигдэж байжээ. Тухайн үед тэрхүү мэдээг харсан манайхан юм болгоныг Монгол гэх гэлээ гэд шүмжилж байж билээ. Ингээд тарахад Джеки Чан Монгол цустай гэдгээрээ аль эртнээс бахархан ярьж ирсэн байгаа биз? Бидний бэлдсэн бичлэг энэ хүрээд өндөрлөж байна. Та бүхэн таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Дараагийн бичлэгээрээ дахин уулзлаа. Түр баяртай.